За сайн байцгаана уу манайхаа гэрийн нөхцөлд маш гоё амттай живчээ хідүүлээ хийж үзцгээе. Үүний тулд биднэрт мөөг, луван, сонгон, бууцаа мэдээж маш сайн чанарын пүнтүүз байх шаардлагатай. Хамгийн ихний үйлдэл бол буцаж буусанд пүнтүүзээ хийгээд за мэдээж баг зэргийн 9-ийн тос мөн дээр нь жин канжан буюу цуугаа нэмээд өгнө. За пүнтүүз маань болоод ирэхдээ яаж юм хэрэг баг зэрэг ийм хүрэн бор өнгийг, шаргал бор өнгийг үүсгдэг байгаа. Үүнийгээ бид нар шүүлтүр дээр шүүгээд ерөнхийдөө орхино гэсэн үг. Дараа нь бид нар шанзаа бэлтнэ. Шанзаа бэлтгэхийн тулд ногоонуудаа хүссэн ийм нарийн хэмжээгээр хэрчээд баг зэрэг хуураад өгнө гэсэн үг. Хуурж байх үед дашида нэмээд өгвөл илүү гоё амттай болдог байгаа. За ингээд хуураад бэлтчин. За ингээд шанз маань бэлэн боллоо. Энэ шанз маань илүү гоё амттай байх тусмаа бидний хамгийн гоё амт оруулна гэсэн үг. Дараа нь бид нар бууцаагаа бэлтэн буцалж буусанд 1 минут орчим бууцаагаа байгаад хүт уусанд сойгоод авнаа. За ингээд хүт уусанд сойгоод авсан бууцаагаа бэлтгэчихлээ. Дараа нь бид нар соусаа бэлтэн. Мэдээж гүнжтийн тос элсэн чихэр, жин канжан гүнжтийн үрээ нийлүүлээд бид нар яаж юм гэхээр нөгөө бэлтгэсэн шанзан дээрээ нэмээд өгнө. За шанзан дээрээ соусаа нэмсний дараа мөн дээр нь пүнтүүзээ хийгээд маш сайн хутгаад өгөөрэй. Маш сайн хутгахгүй бол жигэд амт нь бас тардгүй байгаа. За ингээд орсон найрлагыг комент дотор биччихнэ. Та бүхэн маань дагаад хийгээд илүү гоё амттай хачир үсгээрэй. Баярлалаа. За ингээд манайхаа гэр бүлийн хүмүүстээ заавал зориулж хийж өгөөрэй. Баярлалаа.